Их богинохон. Ваканохана аварга 98 оны 7 дугаар сарын бошоонд Якузанаас бол анх авсан байна. За, тэгээд 2000 онд мэдээж ойлгомжтой хоёрхан жилийн дараа 2000 онд зодог тайлсан. Аварга цолоо бол төдийлөн сайн хадгалж барилдаж чадаагүй. За, тэгээд 98 оноос хойш Япон аварга төрөөгүй байна. Энэ бол одоо 15 жил болчихсон байна. 2003 гэхээр те. Тийм байна. Цаг болжээ. Түрүүлээд орцсон, татсан, татахад нь сайхан тогтсон, зөрүүлээд татсан. Татаад байдаг чинь юм. За, одоо ингээд авчвал яа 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 тэр. За, ямар гоё техниктэй халуулт юм бэ Такаясу. Барьцаа сэлгэсэн, доглоод. За, харин. За, гарчаагүй байна. Хоёроор давхар дотор давхар мааш авсан манай Гакүрю Озакис одоо харин барьцны хувьд илүү болсон учраас. За, гэхдээ яарч болохгүй. Яг ийм байдлаас Харумафүжи аваргыг ганцхан шажаар хүлээгээд мошигсон чи Харумафүжи аварга өвдгөн сөхөрсөн. За, яа за зугуухан шахаад. Тийм, үнэхээр хөл сайтай байгаа харагдаад байгаа тийм ээ Такаясу. Залуу хүүхэд арга байхгүй Такаясу. Хесиги оны. За, тэр. За, тэр татахад нь дагаж мордоод. За, мушгихад нь яг дагаж мордоод Баратог ингэж мордож шаясан. За, ер нь ингэ морддог болчоод байна даа Гакүрю Озаки. Одоо монгол хүн мордохгүй бол одоо хэн мордох вэ? Аргагүй нэг Япон бол ийм мордоо мөхийг бол төдийл хийж чадахгүй. За, Аминишики Гойдоор л Япон бөхчүүдээс юм морддог. Өөр одоо мордоо мөхийг барилын явц хийдэг бөх бол байхгүй. За, манайхнаас бол гурван аварга бол гурвуулаа мордох нэгээр хүн аяж л байсан. Хөкшүүзан байна. За, одоо энэ Гакурю байна. Хөлбөмбөг сайтай манай Токутэнкү байна гэл. Асасакирю байна гэл дандаа л ер нь мордож хаяж урж бол байж л байгаа. За, энэ дээр нэг татсан аятайгаа мэдрээ тогтсон. Зөрөөд явсан. За, зөрөө татсан, дутуу татсан. Баруун зөрөө золгосон. За, нэг хутгах гээ дутууцсан юм биш үү. За, энэ дээр маш гоё халсан Такаясу. За, тэнгүүт нь барьцаа сэлгэсэн. Чэжи жоохон хүндрүүлээд барьцаа сэлгээд дагуулад мушгисан. Энэ дээр таваараа дээр тулаад тогтсон Такаясу. За, хоёр гар дотуурроо тэгээд барьцны үе илүү болоод ялах нөхцөлөө бүрдүүллээ те. Дам мааваш наадахын зүүн гар Такаясу дам мааваш авсан юм байна. Тий, тэр Маваши бас хунцсан байгаа харагдаж байгаа тий. Хөрөвцөн те. Тактик юмдаа жоохон сулгуу гаргаад ирчдэг бас. За, энэ дээр нэг одоо энэ дээр жоохон уйдаад барилдаа удаашраад жоохон уйдаад эхэлсэн Такаясу мушгих гэдэнгүүт нь дагуулад, за тэр яг мушгихад нь дагуулад мордоод эрүү Гакурюгийн эрүү чэжинд нь маш гоё тэр наалдаж өгч байгааг харж байгаа бах. За, Сото Какеми гэхээр өнөөдрийн барилдаанд Озаки Гакурю дөрөв дэх тав байгаа. За, маргаашийн барилдаанд бол Гоэдотой оноолт таарсан байна. За, хэлж байна. Йокозунагийн хувьд бол хүнд ашигтай барьц өгдөггүй гэдгээр л онцлог. За, барьцыг бол тун сайн хамгаалдаг. За, барь. За, ерөнхийдөө тулаал. Мэдрэмж илүү ийм л байгаа. Ганцхан урдуураа гүйлгээл цээжээр гүйлээл гүйлгээл дуусгачлаа. За, 5 даваатай яв. 5 даваатай боллоо доо. Макучи 640 дахь даваагаа авлаа. Хакухо аварга Макучид. За, тулсан. Опа, гарын таллаа урдуураа гүйлгээд гарын татчихлаа. Цээжээ өгөөд тулсан. Цээжээр гүйллээ. Зүүн талдаа гарын таллаа, гарын татлаа, дуусгалаа. Мундаг мэдрэмтгий байгаа юм шүү бас. Харахад бол ер нь жижиг юм дээр аргалж байгаа. Харин тийм, энэ жижиг. Тэгэхдээ энэ бол нөгөө туттари гэдэг төдийлөн бас нөгөө энэ мөхийг ер нь туттарыг түгжиж энэ эргүүлдэг шүү дээ. Тийм, энэ мөхийг баруут хэн Озаки нөгөө Озаки л их сайн хийдэг. Сэкиэки авсан оролцоо болно. Сэкиэки төрчээд байгаа. Ийм залуу цаг болжээ үзэгчтэй. Эргэн ирэлтийг хийх ёстой аваргын хувьд 3 4 дараалж унах гэдэг бол бас 3 дараалж унахдаа бүр тэр тусмаа те. Магиширээ султан унаад 3 кин боши алдна гэдэг бол бас л. За, арай. Эхний ташаа дээр нэг мавааш аваад гар дотор ороод үндсэн баруун золгоогоороо хийчихвэл дуусгана. Эсвэл хоёр гар дотор маваашаад харсалтаа сугдаад явбал дуусгачихна. Зайнаас ч ер нь эвгүй байгаа да. Гоё мөргөлдөх юм да. Дахиад хэрэгтэй хэлсэн. Өөрөө За тэр За шилдэж дараад нэг гүйцээлээ те. Арын заглаанаас барьж аваад бүр гаргалаа. За ямар тач давсан эвгүй залуу хаялаа. За ингээд 3 даваа 2 унаатай. 3 даваа 2 унаатай болж байна. За Миогюрү унаснаар 2 даваа 3 унаатай болж өнөөдрийн барилдаан дуусч байна. За ямар ч байсан унааны харьцааг 2-оор ямар ч байсан дуусгалаа. За дахиад харъя. まあ、ただ一つ勝ったということで、また明日から元に戻ると思いますけどね、精神状態はですね。 Тэгэхээр хэлжээнд зөв Хакаку Йокозунагийн хувьд бол Йокозуна нэг л энэ дээр нэг давчихсан бол эргээд хуучин байдалдаа орж чадна. Яагаад гэвэл Йокозуна хүний нөгөө сэтгэл зүйн нөгөө бэлтгэл тэрэнд орохын Йокозуна болно гэдэг бол тэрийг давчихсан юм чинь эргээд тэрэндээ эргээд ороход бол илүү хялбар болов. Тийм учраас ямар ч байсан өнөөдөр давснаар тун одоо хөнгөрсөн болов уу гэж. За барилдааны Эвгүй мөргөлдсөн харитээс энэ дээр нэг өргө тэнцвэр алдсан. Маш гоё ялгаж илаа. За тэгээ шилдэж дараад ард нь гараад арын заглаанаас нь аваад тэр чигээр нь аваа явлаа. За ингээ үзэгчид ээ мэргэжлийн сумогийн Хэйсэйн 25 дугаар оны 3 дугаар сарын хараа бошоо. Эхний хагасаа эхний 5 өдрөө ингээ ардаа орхилоо. 5 өдрийн дараах байдлаар 69 Йокозуна Хакухошо 5 даваатай бошоог ганцаараа тэргүүлж байна. За араас нь нэр бүхий одоо 4 5 бүх манай тэр дунд одоо Шотенро нямцран байна. Данд бол манай Монголын хүчүүд.